Дөрөв сартай хүүхэдтэй нэгэн гэр бүл амьдрах газар байхгүй гэд хамаатныхаа хашаанд суурьшин амьдарчээ. Хугацаа өнгөрөх тусам балчир өхний ээж архины хамааралтай гэдэг нь хашааны эздэд мэдэгдсэн байна. Хүүхдээ орхиж олон өнгөр алга болдог гэж охиноо хүнд өрчлүүлэх хүсэлтэйгээ хөрштэй илэрхийлж байсан гинэ. Ингээд ээж нь төрүүлс өврээ аавтай нөрхөд одож, харин аав нь ажилдаа явахдаа охиноо гэрт нь ууж үлдээдэг гэжээ. Ах маань одоо ажилдаа явж байгаа гэж гэрийнхаа ханаас хүүхдээ уяад явж гин гэд би тэрийг мэдсэхгүй ягаад тэгэхээр нэг өдөр ирсэн чинь ингээд явж байгаа ах ингээд ингээ уяагаа ингээд гитсээр нь уйтсан л байсан л та. Тэгээд надад чинь би чинь нүү айж байгаа юм чи одоо энэ хүүхдээ чинь ингээд таа хэдэн цагт яваад хэдэн цагт ирчин гэсэн чинь 10:30 11 гэж яваал 4 5 гэд ирчихэ. Тэгэхээр энэ чинь 12 цаг 1 2 3 4 5 бүхэл бүтэн 5 доотлон 5 цаг шүү дээ тий. Айгүй олон цаг дээр сэтгэл өвдсөн л дээ миний одоо энэ хүүхдээ ингээд ягаад тэгээд нэг өдөр би өөрөө ирээд ингээд хатвчаар харсан л да нөдөлхүүр байхгүй юм чи надаа. Хаалга нонгосон ч онгол төлхүүр таарсан ч болтгоо. Хатвчаар харсан ч охин минь хөвчихөж байгаа юм чи. Энэ явдлыг сонссон эмэгтэй Facebook хуудсанд бичснээр охин аврагдсан байна. Өнөөдөр мөгцөл охиныг үүр цаах гэх нэмэгтэй хайрлаж өсгөж харин 100 гаруй жууд охинд хэрэгтэй зүйлсийг нөхчөө гэлээ. Ингээд лавк мэгмар гарагт ав намардаг тул охиныг өөрөө хардаг гэлээ. Зайг одоо миний хайжуудын бяцхан охиныг өөрийн охин мэт өсгөж байгаа юм ихтэй болоод түн тусалж байгаа бусад ээжүүд байгаа юм. Шөнийн хоёрнд нэг хуруу ячтай ирсэн байхгүй. Тэгээ ааваас насаас авахгүй юу. Одоо тэгээ чи охиноо юу яа гэж бодож байна вэ? Өвлийн үүтэнд ингээд чоочлоо яваад байгаа гэсэн чи. Харин би яг үннийг хэлэхэд бол ганцаараа дийлэхгүй байна уу. Одоо түр орон 7 цаг болтол асрамжинд өгдөг юм өгөхлээр би орон 7 цаг болтол би охиныг чи хараад байгаа чи тэр болтол амьдралаа төсөөлөд ингээд зацхаа гэсэн байхгүй. Гэсэн чадна гэсэн байхгүй. Тэгээ би тэр өдрөөс аваад гарцсан шиг гэсэн. Маргааш охин нэг нас үрэх гин харин Facebook group-т нэгцээжүүд бяцхан охины төрсөн өдрийг тэмдэглэж өгөхөөр бэлтгэж байна.